Самбайцгаано. Тэрийг анх сонсож байгаа хүн байх юм бол нэг хоёр хүн аим шиг юм ярьдгийг. За өнөөдөр чи юу ярих гэж байна? Би нэг хүн тохиолдсон нэг амжилт түүх хийгээрнэ. Би юу ингэ мартчихна. Бостонд байдаг ингээд зочид буудлын талаар ярина. За. За 1855 оноос хойш Бостонд одоо ингээд салшгүй алдартай тийм зочид буудал бий болсон. Тэгээд энэнийх нь нэр нь болохоор Omni Parker House гэд одоо ч байдаг. Тэгээд сүнстэй гэх яриагаараа алдартай ч гэсэн одоо ингээд маш тохилог тийм нэртэй зочид буудлуудын нэг байгаа. За зочид буудлын үндэслэгч нь болохоор Harvey Parker гэх эрхэм байгууллагаар зэхээд 1884 онд шүү дээ. Тэгээд барилгын ажил дуусаад байсан ч гэсэн 1884 онд зочид буудлын яг 303 дугаар өрөөнд нь тэр хүн амьсгал хураацсан байсан байхгүй юу. Тэгээд тэр явдлаас одоо жилийн дараа буюу 1885 онд зочид буудал нээлттэй хийгээд үйлчлүүлэгчдийг хүлээн авах болсон. За одоо энд баахан түүхэд байгаа зүйл тохиолдлууд. За 1941 онд ажиллаж эхлэхдээ Harvey Parker-ийн сүнсний тухай анх сонссон гэж тус зочид буудлыг олон жил ажилласан John гэх нэгэн хүн ярьсан байна. За 92 онд Бостон сонинд өөрийнхөө сэтгэлийг дуртаяа хуваалцсан. За 1950 онд нэгэн эмэгтэй зочин 1078 тоотын гадна ийм сони юм харснаа хэлсэн маа тэр хүнд. Тэгэд ихэнхдээ болохоор агаарт манан адил бүдгхэн дүр байсан бөгөөд дараа нь эмэгтэй зүг эргээд харсан гэсэн үг шүү дээ. Тэгэд түүний хэлснээр болохоор тэр ингээ хар сахалтай, дундгар биетэй тийм хөшин гинэ. Тэгэд түүнлүү зүгээр л харснаа ааж мар замхраад олголцсон. Тэгээд эмэгтэй доошоо баг зэрэг төгссөн байдалтай бууж ирэнгүүтээ хамгаалтын ажилтнуудад 10 дугаар давхарт марчлаа гэд хэлсэн чинь очоод шалгасан ч гэсэн юу ч олдоогүй. Угаасаа. Тэгээд за өөр нэг тохиолдол гэх юм бол зөө. Нэгэн ээж охиныхоо хамт 1012 тоотод хонож байхдаа охин нь ингээ өглөө нар мандахын үедээ зэрэгсэрчээ. Тэгээ өглөөний нар туссан өрөөгөө тойруулаад харсан чинь орных нь тэр доор нэгэн эрэгтэй зогсож исэн гинэ. Тэгээд тэр болохоор 1800-аад оны үеийн хослолтой амарын том инээч гэсэн гинэ. Тэгээд охин бүр ингээд амар гайхаад байжсэн чинь эрэгтэй хүн агаарт усаад тэг алгалцсан. Тэгээд тэрний дараа үдийн хоолны өрөө рүү явах замдаа нөгөө охин чинь тэр хүний одоо энэ хавьд ингээ ойрхон байгааг мэдэрсээр л байсан гинэ. Тэгээд ханан дээр хөрөг зураг ингээд хажуугаар өнгөрсөн чинь охин бүр ингээд амар гайхсан гинэ. Тэр хөрөгт нь хэн байсан бэ гэхээр мэдээж нөгөө манай Harvey Parker байсан бохоо. За тэгээд ингээ 10 дугаар давхарт нь болохоор ер нь бол иймэрхүү юм болж байсан. Дахиад нэг түүх гэх юм бол 10 дугаар давхрын зочид буудалд одоо шүнжин нойр хүрэхгүй ингээд чанга дуугарах тийм савлуурын сандал гэж байдаг шүү дээ. Нөгөө арагшаага ингээд байдаг. Тэгээд тийм тийм сандлын чимээг сонсдог гэдэг жаа байхгүй юу. Гэхдээ зочид буудал ямар ч тийм сандал байдаггүй. Аль ч давхарт нь. Тэгээд 1040 тоот өрөөнд хит хэдэн удаа тийм дуу гарсан гэх гомдол ирдэгч одоо ингээ хамгаалагчд нь очиод ингээ үзэнгүүд уусаа хинж байдаггүй байсан. Өөр нэг хүний хэлсэн юм гэх юм бол алдарт зохиолч Чарлз Диккенс гинэ энэ зочид буудалд ирэх үедээ 3 дугаар давхарт их цагийн өнгөрөөдөг байсан гэж байна. Тэгээд зарим хүмүүс болохоор түүнийг энэ газар дуртай байсан болохоор одоо тэр Harvey Parker-ийн сүнс нь 3 дугаар давхарт ингээ байн үзэгдээд байдаг гэж ярьдаг гинэ. Тэгээд тэр лифтүүд дотроос ингээ дооч тарагдахгүй тэгсэн юм 3 дугаар давхарт ингээ хинч цахилгаан шат буудаагүй хахад тогтмол ингээ дандаа лифт нь 3 дугаар давхарт ирдэг байсан гинэ. Хоосон.
303 тоо дөрөвнөөс цэвэрлэгээ хийсний дараа ингээд виски тэгээд тамхины үнэр их үнэртдэг байсанд нь ингээд зочид амар гомдолдог гэсэн гинэ. Яг тэгвэл Харли Паркер нөгөө тийм ялан тийм одоо ямар ч хэрлэг тэг үнэртэй бас нэг тиймэрхүү үнэрэнд дургу харин виски тэр тамхины ингээд үнэртэй юм ингээд байдаг байсан. Зочид буудлын хамгийн одоо нэг хуучин хэсэг байдаг гинэ. Тэгээ нэг өөрөө ингээ хамгаалтын ажилтан эргүүл хийж явж исэн чи яг тэр хэсэгт хөнгөл тагаад алхаж байгаа нэг хүний сүдэр харагдсан нэ. Тэгээ тэр хүн ингээд амар гайхаад зам тавьж ингээд хажуу тийшээ болсон ч гэсэн тэр нөгөө хүн ингээд гинт алуулсан юм. Тэгээ сандраад ингээд харсан чинь сүдэр нь юм зузаан өндөр тийм бүрхмалгайтай тийм хүн байсан гинэ. Тэгээд гэсэн чинь Харли Паркер яг тийм малгай зүгээд явдаг байсан. Тэгээ одоо бол энэ зочид буудал нь бас байдаг. Бас айгүй алдартай. Тэгээ айгүй тийм гоё өнгөлөг модон хийцтэй гэдгээрээ бас алдартай юм байлээ. Бостонд. Тийм ийм нэг төв байна. Одоо тийм ордог. Тийм айгүй алдартай. Ингээд би багасаа л ингээд юм хардаг мэдэрдэг хүүхэд байлаа. Ээж аав маань энэ талаар судал зөндөө лам бөөгөр явсан. Тэд бүгд л мэлмигээ хаалгавал муу зүйл учирна гэдэг. Бараг л энэ мэдрэхүйтэйгээ тасн зогсож амьдр гэдэг. Тэрний зах зугаас хуваалцъя гэж бодлоо. Намайг 7 настай байхад өвөр хангай руу цагаан сар болж байсан болохоор золголт хийхээр явлаа. Очих айл зөндөө байсан болохоор утсан өдрөө 3 айлаар орцоход хамаатныхаа айлдаа хоноод өглөө үлдсэн айлаа гүйцээгээд нутаг буцахаар боллоо. Бид хэдийн оцсон айл их том байшинтай тэднийх махны дэлгүүр ажиллаулдаг. Тэр дэлгүүртэйгээ гэрн залгаа нэг хаалга татаад л дэлгүүр рүүгээ орчихдог. Тэр айлын ихнэр нь сэтгцийн өвчтэй юм шиг их сонин ихч байсан. Юу ч дуурдаггүй таг хөшөөдөл нэг юм руу гөлрөөд суучгана. Эсвэл ганцаараа яриад инээгээд байдаг. Оройч болж би дундахаар ороо засаад хөвтлээ. Гинэд яагаад ч юм сайхан унтаж байснаа гинэд сэрчгэв. Тэгсэн нөгөө ихч чинь бас л ганцаараа яриад байж байгаа болтой инээгээд шивэр авир гээд дуурайд байна. Өндийгөө тарсан чинь нөгөө ихч чинь ингээд бэлгүүснээс доош би энэ байхгүй ингээ урт хар үстэй улаан сэг болчихсон дээлтэй нүдэн тойроод ингээ хав хар цав цагаан царайтай таазнаас дүүдлэгдсэн юм шиг юмтай юм яриад инээлээ сууж байдаг юм да. Би бүр таг хөсчихсэн. Яаж чадахгүй ядаж нүдээж анивчилж чадахгүй тарчилж байсан. Үнэхээр амар. Шөнийн 3 цаг өнгөрч байсан байхаа. Тэгснээ гинэт ухаан орсон уу яасан хоолой гараад амар чанга орилсон. Тэгэд бусад хүмүүс ирээд яасан бэ энэ төр гээл байсан. Би ч ээрж муураад харсан үтсэн зүйлээ хэлээд өглөөг арай гэж огтов. Тэднийх нэг бөө ихчдэр очлоо. Орвоогүй юу аав ээж рүү уурлаад хаанхын гай жаахан хүүхдэд үзүүлээд яваад байгаа зөвгнүүд бэ гэх мэтээр зарнаад л байсан. Тэгснээ миний дээр хувцсыг тайлуулаад шүрэн ирэхээрээ нуруу руу ороолоогүй юу эрхэн тасарчихсан. Гэтэл тэр бөөгч ингээдлээ их тогширсон сүв байх нэ гэд нэг аршаан амандаа балгаад тэрийгэ над руу цацаад л сураар ороолгоод би сүултээ бүр ухаан самураад ухаан алдаад унчихсан гэсэн. Сэртэл газраар нэг цус тосчихсан намайг орон дээр хөвтүүлээд хүлчихсэн. Бөөлөд байсныг тод санаж байна. Тэгээд ахаад л ухаан алчихсан. Сэрээд намайг харцаар тойруулж удаад л явуулсан. Сүүлд нуруугаа харсан амар болчихсон. Тэр нь цамцтай наалтаад хорсоод л яваад исэн юм. Сар гаруул тэгээд зовсондоо сүйд ээжээс сонсноо тэр улаан дээлтэй сүнсэн миний бид орчихсон юм байлээ. Тэгээд намайг хүлээд бөөлөд байсан юм гэсэн. Харин тэр айлын сэтгцийн өвчтэй ихчийн хувьд гэвэл сүнс шүүглээд удчихсан биеэс нь гарч чадахгүй байсан гэсэн. Миний бид ороод удаагүй байхад тэгж хэцүү байсан юм чинь тэр ихчийн хувьд бол бүр ойлгомжтой бизээ. Сүүлд нас барсан гэж байсан. Хүүхдээ аман ангаагаад
нүдэ нээлттэй хамаг биенд татчихсан байдалтай байсан гэсэн. Би тэр бөөгч дээр очоогүй байсан бол бас л энэ их чиг галзуураа зүйлдээ ингээд л өхөх байсан байх та гэж хаяа боддгоо. За багтаа бачаа ингээд дуусгая. Тэгээд за баяртай. Баяртай.